За 1 2 1 2 бүгдэнд нь өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд баяраа байна. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ. Маш сонирхолтой нэг хамтрлыг сонсоход бэлэн болцсон сууцгааж чинь. Тэгээд надаас бусад нь л бараг сонсцсон дуу байх шиг байна. Энэ бол тэгээд Rocket Pay Trishna хоёрын Галзуу новш гэдэг нэртэй дуу байгаа. 6 хоногийн өмнө цэцэгдсэн бараг л сая хандалт буюу 996 мянган үзэлтийг YouTube дээр яг одоо тэгээ миний рекорд хийж байгаа цаг мөчид цуглуулсан байгаа дуу байна. Тэгээд шинэ үзэгчдэд хандаж хэлэхэд бол бид нар 7 хоног болгоныхоо 3 дахь өдрийн оройн 8 цагаас уг нь бол live хийдэг. Гэхдээ сүүлийн удаагийнхаа алгассан байгаа. Яагаад гэвэл нэг тийм шилжил хөдөлгөөн явагдаа тий. Манай хуучин үздэг байсан хүмүүс одоо угаасаа мэдж байгаа. Би одоо ингээд өөр газараас бичээ сууж байна. Тэгээд яг гэртээ ирсэн байгаа болохоор ингээд дээрээс гэрэл мэрэл тусаа жоохон өнгөний хувьд мяа харагдчихаж бас магадгүй. Яг нэг угаасаа сайн камера мэртэй биш л дээ. Яа. Тэгээд дуу руугаа орцгооё. Би бараг хамгийн сүүлд сонсож байгаа юм болж магадгүй те. Дахиад хэлчих шиг боллоо. Okay. Let's go. Ер нь бол аягүй сонирхолтой санагдаж байна. Промо те танилцуулга зураг нь цацагдсан байсан. Тэр бол Юу яриад намайг юу лээ? Франкенштайн гэж дууд би үхсэн гэрээр чинь амьлууллаа гэж хэлсэн. Одоо тэгээд Тришнага монстр болоод өөрөө бас Франкенштайн болцсон сууж явах шиг харагдаж байна лаа. Тэгээд харцгаая. Сая сандгийн олон орж ирчих шиг байна те. Юу яриад байгаа юм бэ? Чи чи галзуурсан юм уу? Би өнөр шөнө юм л хөө. Би угаасаа галзуу байсан шүү дээ. Луужин пунцаг мунцгаа одоо бүгдийг ингээд алаад хаяад нууцсан биш юм уу? Рокт байхаа. Broken Souls-аар бүгдийг ингээд хөөцсөн биш юм үү? Okay, за ямар нэг юм эргэс ирсэн үү? Хэдүүлээ сонсъё. Э э э. Okay. Спирито чин клиптэй бол нэр ярих юм алгаа. Би нийгмийн гол дүр эвлэн шок дур байхыг хүсэн гэвч нийгмийн гол дур шингэл галзуу цаг хүсэн орчхуу зүгээр энэ тийм нэг даахгүй. Таны төлөө түүнээс алчихуу урлагийн төлөө single зочихуу шүү би тийм л галзуу flow so sick гурван гал гараж ин ямар жи дэрэгсийн баруун та төрөдөө бүдэн вэдээсээ даруу түн би хэлсэн намайг чи алуулаа хүмүүс ингэ хүмүүжэлтэй гэхдээ гэртээ бол бид хоёр адумаа хүн гэж жинхэнэ тэмчээштэй хитээ бол газураас хүүхдүүд дундлаа өцгүн natural би түүнийг батрал тэр намайг батрал хаасаг батрал хиптер голхгүй онцгүй материал Нэмэлт island дээр Robinson Crusoe түүнийг би маргааш нь оруулсан Crusoe тэр новш яриад байна. Тухлаг миний мөрөн дээр 5 дугаар тоглож байгаа миний чадварыг яа даган бэ авч үгэн гэ би гэрээсээ гарсан яаж чин хай бэ парарэ. Okay. Солон цасан маргатангуу цочор амьдралаа. Өрөөндөө ганцаараа дөрөг дөрөг байсан бол өнөөдөр гал 130 мянган Одоо удахгүй тоглолт нь болох ч штэ. Угаасаа өнөөдөр зааг нь 30 мянга болаа. Өнөөдөр дөргөнө гэсэн үү сая? Өнөөдөр галзуур нь 30 мянга болаа гэнэ. Галзуу новш новш шүү дээ бид нар чинь. Гал 130 мянга Миний хажуугаар намайг сул Шууд Rocket Bay-ийн хөрөө vibe орж ирж байна Тришнаас. Би хамгаалах урлагийн мастер хүн. Тэгтээ чи мүтгэл болдоггүй бол чиний амьдрал наастаргүй. Бүгд тусдаж зүтгэхгүйгээр миний хам яг хааврахгүй. Тийм ээ би чиний араас хөөж яг консөрөө гэвч ямар тааваргүй. Чи надаас амиагүй нэгэгүй дэлдэн цусыг нь юулэдэн сабын би дүүрэгнэ гэдэг шиг. Okay. Нэрэгнэ багасаа тийм байсан угаасаа зэрэглэн тэгэнгүүт ингээд надаас нэг бүтэн гэж өдөржин бодод дотор зодож тэр үе сунгаадах тухай би мөрөөдөж ирсэн бас мөрөөдөл би зүсэн одоо би. Буруу хүний гараар бүтэн 20 санаа нэг л дотор 20 бишиг үзнэ. Аа, буруу хүний гараар бүтэн. Rock Bay. Алив Тришна юу яриад байна лээ? Дахиад сонсъё даа хэдүүлээ. Байдаг мастер хүн. Тэгтээ чи мүтгэл болдог бол чиний амьдрал наастаргүй. Үгэл тусдаж үзэхгүйгээр миний хам яг хааврахгүй. Тийм ээ би чиний араас хөөж яг гол гэвч ямар тааваргүй. Чи надаас амиагүй нэгэгүй дэдэн цусыг нь юудэдэн сабын би дүүрэгнэ гэдэг шиг бодлоод толгой минь нэрэгнэ багасаа тийм байсан угаасаа зэрэглэн тэгэнгүүтээ ингээд надаас ах нэг үлэг бүтэнгөж өдөржин бодод дотор тодож тэр үе сун гадах тухай би мөрөөдөж ирсэн бас мөрөөдөл биелүүлсэн одоо би. Тэр чинь яг нөгөө дээд ангийн ах нь бүдүүн гэж дарамталдаг байсан гэдэг ч те. Магадгүй амьдрал дээр тохиолдсон юм байж магадгүй сонсогдож. Бүр хүний гараар бүтэн 20 санаа нэг л дотор 20 бишиг үзнэ. Гэснээс мадуу гарган дүний гэснээс зэгэндээ бод хобби одоо бүр гарын бизнес. Ядаж усан амьд гар миний тэшнес сурдаг бүдэгчээ одоо зогдог бол меснес. Церемони газар дээр мэгэн тэвчээс ингэж чи боб дэв чадан би хэмжээс. Okay. Энэ хоёрын юу яг энэ шотууд нь гоё байна. Ялтч юм те. Рок нэг өөрөө яг жижигхэн биетэй туранхай хүнштэй тэгэнгүүтээ яг Frankenstein тэгэнгүүтээ Тришна том бүдүүн гэдэг тэгэнгүүт яг монстр нь болохоор гоё харагдчихна. Яг Frankenstein биш л дээ. Гэхдээ ер нь idea те. Уянган дуунуу сэтгэлээс урсгах ч одоо бараг бүгд дүүрчтэй энсэг picture perfect too many юмсыг харахаас залж нүрэ би гэмтгийг харахыг хүсэж байна. Everything same, give me the edge, give me the pain, give me the hate. Ууж дотор fuck this shit, just give me the case. This that гадуурсан баярын өдрийн тэмдэглэл өдрийн story. This that хадуурсан мэдрэмж юмсний салатын split that Tory Kit Kat юм шиг надад би хоёр тал үргэлж нэг банд дантаа naughty. This that version 3 төчтэй муртлаа relevant still but sorry. Муурны хаштай гэхдээ би нүрээ арчаас айхгүй мууж байгаа. Түүнийг би хэтэрхий өндөрлөө гаргасан толгоноос зур битэд доош хаад өнгөрснөөс доош хаад. Ирлээ одоогийн метагийн people нетогийн витамин төмөрний хашилтай болохоор ер нь бол стагийн няцаахын битгий өгөөрэй. Угаасаа утаандаа энгэр минь хангалттай. Оо, төмөрний харшилтай болохоор стагийн няцаах юм гинэ. Хүүс. Витамин төмөрний харшилтай болохоор ер нь бол стагийн няцаахын битгий өгөөрэй. Оо, соёлын тэргүүний ажилд надад чи тийм төмөр юу хэрэггүй шүү л гэж энэ сая л. Угаасаа утаандаа энгэр минь хангалттай цоорцсон байгаа. Хайцуул хэн нэгэнтэй go to амархан бооч нохаа. Follow үеийнхэн follow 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 хэзээ би болох бол бүдэг on and off fuck my долонгол in fact suck my долонгол. Юу яриад байгаа юм бэ? Чи чи галзуурсан юм уу? Let's go. Аа, сая Rokit Bay сүүлийн бадаг бол бүр ингээд дотор маажсан зэ. Муурны харшилтай ч гэсэн нүрээ нүрээ яхаас гэсэн бэ? Арчгаас сийхгүй муужгаагаар гэлөө те. За дахиад нэг сонсч байгаа. Дахиад нэг Rokit Bay бадгуудыг сонсч. Гоё байл, гоё байл. Галзуу байсан шүү. Угаасаа галзуу шүү. Мэдээгүй. Мэдээгүй те. Би нийгмийн гол дүр эвлэн содуур байхыг хүсэн гэвч нийгэм гол дүр single галзуу цаг би хүссэн орчхуу зүгээр энэ тийм нэг даахгүй time болох time drink зочихуу таны төлөө түүнээс авчихуу урлагийн төлөө single зочихуу чадах шүү би тийм л галзуу flow so sick гурван гал гараж ин юм жи дэрэгсийн баруун тал төрөдөө бүдэн гуй дээрсээ даруу түн би хэлсэн намайг чи алуулаа хүмүүсийн дээр. Тэгэхээр ер нь ах ингээд би өмнөх дуунууд дээр нь ярьж байсан шүү дээ. Одоо Чингүз пуужин дээр ч юм уу эсвэл Адар энэ тэр дээр те одоо ингээд хуучин баяраа алга болцсон. Угаасаа Rokit Bay бид нар тийм хүсээд хэрэггүй гэж ярьж байсан бол I don't know. Одоо баг үгүй ч юм шиг те. Одоо иймэрхүү юмнууд бас хийж болох ч юм шиг те. Энэ дуунуудыг сонсоход бол галзуу байна шүү дээ. Галзуу байна. Зөвүүн байна. Гэхдээ яг хуу скил мскил гэж ярих юм бол арай өөр л дөө. Гэхдээ гоё шүү дээ. Надад бол таалагдж үнэхээр зэвүүн байна, креатив байж чадж байна те. Тэгээд тэр янжин лам тэгэнгүүтээ нөгөө Age restricted хийгдсэн байсан дуу чи юу лээ? Оо, мартцсан, нэрийг мартцсан. Нөгөө хэнтэйгээ Уянгатайгаа хамтарч дуулсан байсан. Түр зурээ. Гэх мэтчлэн дуунууд дээр үнэхээр creative гоё хандаж чадчихсан. Тэгэхээр цаашаа энэ хүнээс бас зөндөө юмнууд гарч болох бололцоотой юм шиг санагдаж байна. Би 3 дахь цомгийг сонсоод те ерөнхийдөө нэлээд унтсан байсны ар дээрээс за ингээд Rokit Bay хийхээ хийцэн байна. Тэгээд энэ хүнээс цаашаа өөр хүсээд байх ч шаардлага алга ингээд бүх юм өгцөн. Тэгээд ингээд баярлалаа гэж хүлээж авч ирсэн бол одоо тэ дахиад. Дөрөв дэх цомгийнх нь хүлээлт ингээд аягүй өндөр болчихж байгаа байхгүй. Яг хөө тэр Diss Miss-нээс хойш бас тэгж байж магадгүй л ихэнх массуудын хувьд бол би бол яг хөө анхнаасаа fan байсан хүний хувьд бол мэдээж хүлээлт бол байгаа. Яг хөө хүлээлтэнд хүрээгүй нэлээд хэдэн дуунууд байгаа. Одоо хүүхдүүдэд зориулсан дуу муунууд бол яг үнэндээ хандлт аймар явснаас бол яг сайн дуу юу үгүй юу гэж ярих юм бол аягүй маргаантай миний хувьд бол гэх мэтчлэн. Гэхдээ одоо ингээд иймэрхүү галзуу дуунуудыг буцаагаа сонсоод эхлэнгүүт тэг хүлээлт үүсэх бас аягүй гоё том сэдэл hope болж өгч байна л та тий. Тэгээд надад бол энэ дуу аягүй таалагдлаа. Тэгээд Spirit Torch тэгээд найруулга майруулга клипний хувьд бол яриад байх юм бол үнэхээр гоё байна. Тэгээд Rock Band ялангуяа сүүлийн бадаг бол үнэхээр их таалагдлаа. Trishna гоё байлаа. Яг Edwin Rocket Bass influence авсан бадгийг бас гоё сонсголоо гэж бодож байна. За тэгээд энийг юу юм гэж битгий асуугаарай. Би угаасаа мэдэхгүй зүгээр л гэрте байсан. Тэгээд үсээ асуулга болохоор толгой дээрээ тавьчлаа. <laughs> Bike mic-ны л юу байх шиг. Тэгээд 2-7 хоног ч юм уу магадгүй буцаад Солонгос явтлаа. Live авал завсарлаж магадгүй. Гэхдээ магадгүй зүгээр л нэг random 3 4 дахьд магадгүй 5 дахьд буцаад тэ юу яцгаан бүгд ороод ирээрэй гээд notification очиж магадгүй. Тэгээд үзээрэй. Live-аараа үзэх юм бол бид нар хамаагүй илүү чөлөөтэй тэгээд гоё яриаг бас өрнүүлээд тэ харилцаад явж болдог шүү. Зөвхөн reaction хийгээд ингээд бичлэг дээр тэ биш ээ YouTube дээр ингээд upload хийхээсээ гадна live хийгээд явах юм бол ингээд бүгдээрээ харьцаад яг бүгдээрээ контентны нэг хэсэг болоод яг гоё амьд мэдрэмж төрөөд илүү гоё байдаг шүү. Юу яагаад live гэдэг нэртэй тэгээ угаасаа live байгаа шүү дээ. За тэгээд энэ хүртэл үзсэн бол үнэхээр их баярлалаа. Тэгээд манай ажлыг дэмжихээр бол donation илгээж болно. Description хэсэг дээр мэдээлэл байгаа. Тэгээд хамгийн гол нь comment бичих бол хамгийн гоё юм байдаг. Тэгээд like, share, найзуудаа сонсгох, subscribe те бүгдээрээ мэдчих авах. Тэгээд дараа дараагийн олон сонирхолтой бичлэг аудио контентуудаар уулзлаа. Түр баяртай.